Сайн байцгаана уу? Та бүхэнд хан шинэсэн хаврын сайхан өдрийн мэнд хүргэе. За та бүхэнд хүргэж байгаа энэ уран бүтээл маань 1990-ад оны үед зохиогдсон миний дотны найз Төгсбаярыг хөгжим тавилан гэдэг дуу. 1995 оны үед би одоо Монгол хүмүүсийн браун нэвтрүүлгээр дуулж анх та бүхэндээ хүргэж яла. За өнөөдөр ингээд 30-аад жилийн дараа шинжил дуулаад та нартай хүргэж байгаа даа. Маш баяртай байна. Тэгээд дуугаа сайхан хүлэн авч сонсороо. Баярлаа. Борош асгарна Тэжний амаргай үүгүйж Сэтгэл миндийг илзэнэ Үүл-үүлін дээрээс Алсыг хармар санагдан Үнчын цагаан болтах Зүүдінд мин тишинэ Айс хангонни Дүрүүд байн дахо Айх орхи Дасан сэтгэл дэмин Айс хангонни Дүрүүд байн дахо Сэрхэн салихнаас Цэцгийн үнэн хангалан Сэрүүн зүүдний тэнгээрт Гантхан чийл харагдан Алд-алдаар дэнсдээвч Торгуш дилээгүй сэтгээд Алас-алас хангүн газраас Дуулы жүгүйлэх тавлан Ice, ice, come on, boy.